여기 호화스 벗은다마 식발이 스테베나 아멘. 오늘들이 단어스터 자 저우고 예수 그리스도 믿는 김 누구든 들도 요 희신 배에 믿 야모로 믿 야모로 어떡하 야드웨 힐드웨 에도 미니 어떡 사원 자르는 들으신 데 예수 그리스도 믿는 김인 들도 요 희신 배에 김 누구 믿들이 төлөө Есүс Христ юу хийсэн бэ гэдэг нь маш чухал байгаа. Бид нар энийг мэдэхгүйгээр тийм ээ бидний гэм нүглийн төлөөс болсон гэж бид ямар утгаар хэлдэгвэ гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр Есүс Христ тийм ээ бидний гэм нүглийн төлөө тийм ээ загламаа дээр хадагдсан зовлон эдсэн байгаа. Тэр тэгээ зогсохгүйгээр тийм ээ Есүс Христ бидний гэм нүглийн төлөө тэгээ загламаа дээр нас болсон байгаа. Бидний гмийн төлөө. Ингэснээр бид нар Бурханд руу эргэх боломж олдож байгаа. Хэрэв Иесус Христос залмаа дээр тийм ээ бидний гэм нүглийн төлөө тийм ээ зовлон эдлээгүйсэн болвол тийм ээ бидний гэм нүглийн төлөө залмаа дээр хатагдсан нас ороогүйсэн болвол бид нар Бурхан руу эргэх Бурхан дээр очих ямар ч боломж байхгүйсэн. Бидний гэм нүгэл тийм ээ Бурханаар тийм ээ уурслагдах ямар ч боломж байхгүйсэн. Бид нар гэм нүглөөсөө чөлөөлөгдөх ямар ч боломжгүй юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Энэ Иесус Христос бидний гэм загламаа дээр бидний гэм нүглийн төлөө зовлон эдэлж тийм ээ нас болсноор бид нар Бурхан руу эргэх боломж тоос. Бид нар Бурханаас уурслагдах боломжийг бид нар авах. Тэр битэл бид нар өөрсдийнхөө тэр төрлөх гэмээс бид нар чөлөөлөгдөх боломж тоос. Бид нар дахиад харах юм бол бид нар Иесус Христосд дамжуулан бид нар Бурхандаа нөхөрлөх Бурхандаа хамт байх боломжтой болсон баг. Тэгэхээр Иесус Христос та нар ийм гайхамштай зүйлийг тэр загламаа зовлон тэр загламаа өхлөө дамжуулан бидэнд Иесус Христос ийм боломжийг бидэнд олгосон байгаа. Бид нар гоанзанд ороод тийм ээ гэр бүлэрээ найз нөхдөйгөө бид нар гоанзанд ороод хоолонд ордог байгаа тийм ээ. Тэгвэл бид нар тэр гоанзанд ороод тэр хоолыг тийм ээ ямар нэг үн төлөөс төлгөөгээр ямар ч идэх боломж байхгүй. Өнөөдөр би дуртай хоолоо эдий гэвэл тийм ээ монголчууд нь үнэхээр дуртай хоол цөөнгөө эдий гэх юм бол бид тэр дуртай цөөнгөө эдхийн тулд бид ямар нэгэн төлөөс төлөх хэрэгтэй. Тэр хоол хэдэн дөрөвний үнэтэй байна. Тэр хоолын үнийг төжөөж бид тэр хоолыг худалдаж авч идэх байна. Яг үнэнтэй адилхан бидний хийсэн гэм нүгэл байх. Тэгээ энэ гэм нүглийг тийм ээ гэм өөрт бид нар өөртөөхөө гэм нүглийг уурслуулахын тулд тийм ээ бид нар гэм нүглээс чөлөөлөгдөхын тулд бидний өмнөөс ямар нэгэн төлөөс төлөгдөх ёстой. Бидний гэм нүглийн өмнөөс. Тэг энэ төлөөсийг хэн хийсэн бэ гэхээр Есүс Христ хийсэн юм аа. Есүс Христ бидний өмнөөс залмаа дээр хатагдсан нас болсноор бидний гмийн төлөөс болсон багт. Есүс Христ бидний гэм нүглийн төлөө тэр загламаа дээр тийм ээ тэр аимшигт зовлон эзэлснээр тэр бидний гмийн төлөөс болсон баг. Өнөөдөр Есүс Христ бидний гмийн төлөөс болсон учраас өнөөдөр бидний гэм нүгэл уучлагдсан. Өнөөдөр бид нар гэмгүй болсон. Өнөөдөр бид нар гэм нүглээс чөлөөлөгдсөн. Очин гэрээнд Есүс Бурхан өөрийнхөө сонгосон ард түмэнд тийм ээ нэгэн гэрээ нэгэн зааврын үгс байгаа. Өнөөдөр Израилийн ард түмэн Бурханы тэр авралыг авахын тулд тийм ээ заашгүй Бурханы хийх ёстой тэр заавар юм байна. Яг гэдэг нь Израилийн ард түмэн маш их тийм ээ Бурханы өмнө маш их гэм нүгэл үүссэн байгаа. Энэ гэм нүглээсээ болоод тийм ээ Израилийн ард түмэн аврагдах ямар ч боломж байх болсон. Тэгээ Бурхан юу хэлсэн бэ гэхээр өнөөдөр та нар тахил өрг гэдэг зүйлийг хэлсэн багт. Энэ тахилаар дамжуулан таны нүгэл уушгидах юма гэдэг зүйлийг хэлсэн багт. Өнөөдөр Левит номыг харах юм бол Левит номын 4-ийн 2-оос 3-д юу хэлсэн бэ гэхээр хүн эзний хийх ёсгүй химээ тушаасан аливаа зүйлийг самсаргүйгээр хийснээр нүгэл үлдэн тэдгээрийн аль нэгнийг нь зөрчих тохиолдолд хэрв тогтоогдсон
тахилын ар түмэн гин бурууг ачихаар нүглийг үүлдэх аваас тэр хүн үүлдсэн нүглийнхээ төлөө совгүй бухыг нүглийн төлөөх тахил болгон эзэнд өргөөгч хэлчих. Өнөөдөр Израилийн ар түмэн Бурхан өмнө маш их гэм нүгэл үүлдсэн байгаа та. Бурхан юу гэж хэлсэн бэ? Та нар гэм нүгэл битээ үүлдэрэ гэж хэлсэн байгаа та. Израилийн ард хүмүүс бол Бурханы сонгосон, Бурханы хайртай ард хүмүүс байсан. Харин Израилийн тэр хайртай ард хүмүүс, Бурханы хайртай ард хүмүүс Бурханы өмнө битээ хийгэрэй гэсэн гэм нүглийг өргөж үүлдсэн байгаа та. Инснээс болоод Бурханы өмнө тийм ээ Бурханд аврагдах ямар ч боломжгүй болсон байна. Тийм ээ. Мөнхөд амьдрах боломжгүй болсон байна. Харин Бурхан Израилийн өөрийнхөө хайртай ард түмэг аврахын тулд нэгэн зүйлийг анаачсан баг. Тэр юу гэхээр тахил өргөх. Тэгээд тахилаар дамжуулан Израилийн ард түмэн аврагдах боломжтой болсон багт. Өнөөдөр Бурхан Израилийн ард түмэг тийм ээ ямар ч юм совгүй мал ачраад хонь эсвэл тийм ээ ямаа эсвэл үхэл ачраад тахил өргөөрөө гэдэг түүнд тахил өргөөрөө гэдэг зүйлийг хэлсэн байгаа. Энэ тахилыг өргөснөөр бурхан тухайн хүн хүний хийшлэгч гэм нүгэл уучлагдах юм багшгүй уучлагдах боломжтой болсон байна. Инснэр тахилтгч Израилийн ард хүмүүс хийжсэн. Өнөөдөр би гэм нүгэлтэй тийм ээ. Тэгвэл миний гэм нүглийн өмнөөс тэр цоггүй малыг өргөснөөр миний тэр бүтэн жилийн тэр хийсэн тэр бохир цаг гэм нүгэл тэр нэг удаагийн тахилаар дамжуулан тэр бүх гэм нүгэл уучлагддаг байгаад. Тэгвэл Бурханы өмнө ямар ч юм согггүй эрүүл тийм ээ тэр төлийгөө Бурханы өмнө авч өргөдөг байсан байна. Тэгээ энэ өргөлийг энэ тахилыг зөвхөн тахилч хүн хийдэг. Тэр тахилч хүн тэр хүний өмнөөс тэр шатаа тахилыг өргөдөг байсан. Тэгснээр тэр хүний хийсэн бүхэл гэм нүгэл уучлагддаг байсан. Өнөөдөр Иесус Христ өнөөдөр энэ дэлхий дээр ирснээр өнөөдөр бидний өмнө тэр тахил болсон байгаа. Тэгээ энэ хургийг тэр энэ хүний гэм нүглийн өмнөөс өргөж байгаа. Энэ хургийг. Өнөөдөр яг Иесус Христ яг энэ хург адил бидний гэм нүглийн өмнөөс загламаа дээр хатагдсан нас болсноор бидний гэм нүгэл үнэхээр уурслагдж байгаа. Еврей 9:22 дээр юу гэж хэлсэн бэ гэхээр цус урсахгүйгээр ямар ч уучлал байхгүй юма гэдэг зүйл хэлсэн багт. Тэгэхээр юу хийж байгаа гэхээр өнөөдөр гэм нүгэл үйлчлэл болвол цаавал шүү үн төлөөс төлөгдөх ёстой. Цаашгүй хин нэгэн тийм ээ цусаа урсах ёстой. Тэгжээч л гэм нүгэл бидний гэм нүгэл уурслагдана. Тийм учраас Христ бидний гэм нүглийн өмнөөс өөрийн цусаа урсгасан багт. Есүс Христэд ямар ч гэм нүгэл байгаагүй. Ямар ч буруутгал байгаагүй. Өнөөдөр түн тохиё гэж ямар ч гэм нүгэл байгаагүй. Тэгтээ Есүс Христ гэмтэй юм шиг, гэм нүгэлтэй юм шиг өөрийнх нь цусыг урсгасан баг. Загламаа дээр. Энэ хиний төлөө, юуны төлөө гэхээр өнөөдөр энэ бидний төлөө. Энэ дэлхий дээр амьдарч байгаа бид бүгдийн төлөө байгаа. Яагаад гэвэл бид нар гэмтэй. Есүс Христ гэм байхгүй. Есүс Христэд ямар ч гэм нүгэл байхгүй. Харин бид нар бол тоо том шүү гэм нүгэл үүлдэг. Ааж хүртэл бид санаатай болон санаандгүй гэм нүгэл бид нар үүлдсээр байгаа. Өнөөдөр Есүс Христ энэ гэм нүглийн төлөө энэ дэлхий дээр ирээд зогсохгүйгээр энэ гэм нүглийн төлөө загламаа дээр зовлон эдэлж тийм ээ. Өөрийн гэм зүмгүй ариун цаа урсгаснаа өнөөдөр бидрийг гэм зүмгүй болгочих. Бидрийн гэм нүгэл тийм ээ уурчлагдчих. Өнөөдөр энэ бол Есүс Христээр дамжуулан боломжтой юм гэдэг зүйл лж байгаа. Хуучин гэрээнд хурга тийм ээ тэр хүмүүсийн өмнөөс тиймийн төлөөс болж исэн бол шинэ гэрээнд Есүс Христ тиймийн төлөөс болсон багт. Энэ загламаа дээр хатагдсанаар энэ загламаа дээр зовлон эдэлснээр загламаа дээр хатагдсан нас болсноор гмийн төлөөс болсон багт. Өнөөдөр бид нар Есүс Христэд бид нар итгэснээр бид нар гмийн нүгэлд уурчлагдчих. Өнөөдөр 1-р Петр 2:24 дээр юу ч хэлсэн бэ гэхээр бидний нүгэл өвхүүлж зүйт байдал амьдруулахын тулд тэр өөрөө бидний нүглийг
модон дээр биеэр үрсэн. Учир нь та нар түүний шарахаар идлэгцсэн юм болж байна. Өнөөдөр Есүс Христ залмаад хадагдсан, залмаад зовлон идэлсэн хиний төлөө өгөхөд бидний төлөө байгаа. Бидний гэм нүглийн төлөө байгаа. Есүс Христ гэмтэй очиж өөрийнхөө гэмийн төлөө биш юм аа. Харин Есүс Христ ямар ч гэмгүй ариун нэг юм байсан. Тэгвэл тэгсэн мөртлөө залмаад зовлон идсэн ба. Тэгсэн мөртлөө Есүс Христ залмаад насуурсан ба. Энэ нь хиний төлөө байсан бөхөр бидний төлөө байсан. Есүс бидний зөвд амьдруулахын тулд байсан. Бидний зөвдөг болохын тулд байсан. Есүс бидний гэм нүглийг уучлахын тулд байсан. Бидний бурханлуу ойртуулахын тулд байсан. Есүс бидний бурхантай нөхөрлөөхын тулд байсан. Есүс Христ бидний гэм нүглээс чөлөөлөхын тулд энэ зовлон идэлсэн юм аа. Энэ загламаа зовлон идэлсэн юм аа. Энэ загламаа төр өөрийн амиа тушаасан юм аа. Тийм учраас Есүс Христ бидний төлөө энэ амьдтаа зовлон шаналыг идэлсэн учраас бид түүний шарахаар бид нар уурчлагдаж, бид шарахаар бид зөвхт болж, бидний түүний шарахаар бид нар түүнтэй эвлэл болсон. Түүний шарахаар бид идэлсэн юм аа. Амен. Амен. Тийм учраас бид нар өнөөдөр энэ газар Есүс Христэд бид нар итгэж, түүнд найдаж, өнөөдөр түүнд бид нар нэгэн цаг, энэ цаг мөчид бидэн түүний дотор, түүний нэрээр бид нар алдагдлыг өргөн зогсчих. Амен. Амен. Аги 17-18 бол харин бурхны бурхан талархсан, талархсан учир та нар нүглийн боолууд байсан боловч та нар өөрс чинь өгөгдсөн уг сургаал нь хэв маяг зүрхнээс дуудах дуулууртай болож энэ дэр юу хийж байгаа вэ? Өмнө та нар тийм ээ нүглийн боол байсан юм а гэж зүйл хэлж байгаа. Харин одоо та нар Есүс Христэд итгэснээр тийм ээ зөвхт байдлын боол юм а гэж хэлж байгаа. Зөвхт байдлын боол юм а. Өнөөдөр бид нар өмнө бол Есүс Христийг мэдээгүй байхдаа бид дуртай үед гэм нүгэл үйлдэг байсан. Дуртай үед бид нар гэм нүгэл үйлдээд тэрэнд ямар тийм хар сэтгэлгүй нэгсэндээ энэ дэлхий дээр муу хэр сүнсний боол байсан. Муу сүнс бидний гэм нүгэл үйлдэхэд бид нар дуртай үед бид нар гэм нүгэл үйлдээд бид нар амьдрдаг байсан. Тэгээд бид нар тэрэнд ямар ч харамс сэтгэлгүйгээр бид нар дуртай үед гэм нүгэл үйлдээд амьдрдаг байсан. Харин бид нар Есүс Христ бидний төлөө залмаад хадагдсан нас орсноор тийм ээ. Өнөөдөр бид нар Есүс Христэд бид нар итгэснээр өнөөдөр нүглийн боол биш харин бид зөвхт байдлын боол болсон байгаа даа. Өнөөдөр Есүс гэм нүглээс бид чөлөөлснөөр бид зөвхт байдлын боол болсон байгаа даа. Өнөөдөр бид Есүс Христэд итгэснээр бид гэм нүгэл одоо гэм нүгэл дотор амьдрахаа болсон. Гэм нүгэл үлдэж бид амьдрахаа болсон. Бид нар бурхан дуулуургүй амьдрахаа болсон. Бид нар бурхан дуулууртаа амьдрдаг болсон. Яг л бурхан эн чинь бол гим юм а гэдэг зүйлийг бид хэлдэг. Энэ гим нүглийг бити үйлдэл гэдэг зүйлийг бурхан бид хэлдэг байгаа даа. Энэ бол дургуш гэдэг зүйлийг хэлдэг. Би гим нүглийг үгүй яддаг юм а гэдэг зүйлийг хэлдэг. Харин та нар биний үгүй яддаг гим нүглийг бити үйлдэл гэдэг зүйлийг бурхан хэлдэг байна. Тэм учраас бид нар өдрөөс бурхан дотор амьдрахыг хичээдэг. Бурхны зөвд байдал дотор амьдрахыг хичээдэг. Бурхны ариун байдал дотор бид нэр амьдрахыг хичээдэг. Бид нар зөвд байдлын бид нар боол болсон багт. Өнөөдөр бид нар урд нь гэм нүглийн боол байсан бол одоо бид нар гэм нүглээс эргэсэн байдлын боол болсон багт. Амен. Тэм учраас бид нар энэ цаг мөчид бүгд өргөж би бурхан эзэнд итгэдэг. Би амьд бурханд итгэдэг. Би цорын ганц бурханд итгэдэг. Миний гэм нүглийн Есүс Христ зовлон идэлсэн, загламаа дээр зовлон идэлсэн. Миний гэм нүглийн өнөөс загламаа дээр хатагдсан нас орсон. Би Есүс Христтэй дамжуулан би уучлагдсан. Би Есүс Христтэй дамжуулан би Бурхантай ойр болсон. Би Бурхантай холбогдсон гэдгийг бид өргөн таньж бид амьдрах нь маш чухал юм. Өнөөдөр би өөрийнхөө гэм нүглийн төлөө би юу ч хийж чадахгүй. Харин би Есүс Христ миний гэм нүглийн төлөө тэр гайхамшигтай уучлалыг бидэнд өгсөн гэдгийг бид өргөн таньж бид амьдрах нь маш чухал. Тийм учраас би Бурхан эзний өмнө гэм зүгээр бидний ариун амьдрах хэвээр би Бурхан эзнийхээ өмнө би дуулууртай амьдрах хэвээр гэдгээ би зөвхт байрын боол гэдгээ өөр бид санаж бид амьдрах нь маш чухал. Өнөөдөр Есүс Христ миний гэм нүглийн төлөө би тэр бохир зоон гэм нүглийн төлөө цусаа төлөөс болсон гэдгийг бид өргөж санаж амьдрах нь маш чухал юм аа.
Hallelujah. Өнөөдөр бид нар өөрийнхөө хэрэгцээний төлөө өргөж үн төлөөс төлдөг шиг Бурхан хийсэн бидний бидний төлөө төлөөс болсон юм а гэдэг бид өргөж санаж бид нар амьдрах нь маш чухал юм а. Өнөөдөр Иесус Христ миний гэм нүгдийн төлөө тахил болсон гэдгийг бид нар өргөж санаж амьдрах нь маш чухал. Өнөөдөр өөрөө би өөрийнхөө төлөө юу ч хийж чадахгүй. Би өөрийнхөө гэм нүглийг уучлуулахын тулд юу ч хийж чадахгүй. Харин Иесус Христ миний гэм нүглийг уучлахын тулд миний өмнөөс өргөл болсон, тахил болсон гэдгийг бид нар өргөж санаж амьдрах нь маш чухал юм а. Амен. Иесус Христ миний гэм нүглийн төлөө тийм ээ өөрийн цас ариун сусаа урсгасан, заглалдар хатагдсан, зовлон идэлсэн, амиа өргөсөн гэдгийг бид өргөж санаж өргөж бид бодож тэгээд бид гэм нүгэл гурав дахьдахгүй бид нар гэм нүгэл үйлдэхгүйгээр амьдрах нь маш чухал юм а гэдэг зүйлийг өнөөдрийн сургаал бидэнд хэлж байна. Тэгэхээр өнөөдрийн сургаал бүгд өргөл санаж амьдрцгаая. Өргөж санах дурсаж бүгд амьдрцгаая. Өнөөдрийн сургаалаар бүгд амьдрцгаая. Амен. Тэгээ өнөөдөр